сайн байна уу? Сайн байна та. Манай хөшөг экспо төвд тавтай мэрлэн үү? Ямар хөшөг сонирхож байна өөрөө? Гэртээ хөшөг авт юм уу гээл танад бэлэн хөшөг байна уу? Бэлэн хөшөг гэхээсээ илүүтэйгээр яг өөрийнхөө байранд яг нийцсэн яг хэмжээ стандартын дагуу хөшгийг захиалаасаа гэдэг хэлмээр байна. Яг тэгвэл орчин үеийн байрнуудын стандарт бол харилцан адил өөр болчихсон. Уулын хэмжээгээ гэртээ өөрөө авцсан байхгүй юу? Өнөөдөр манай хөшөг экспод зочлоод хамгийн гоё хамгийн одоо өөрөө сэтгэл нийцсэн бас гэрээ бусдад одоо орж ирж байгаа зочдтой хамгийн гоё харагдуулах тэр гоё хөшгийг сонход би танд тусал. За тийм. Хамгийн нэгдүгээр анхаарах зүйл маань юу гэхээр та өрөөнийхөө буюу за тухайн одоо байрлуулах гэж байгаа хэсгийнхээ хэмжээг хамгийн зөв авах хэрэгтэй. За хэмжээг авахын тулд ханаас шал хүртэл за мөн одоо хоёр ханы хоорондын хэмжээг хамгийн зөв тодорхойлох хэрэгтэй. Жишээлх юм бол таны гэрээ хоёр ханы хооронд 3 метрийн хэмжээтэй байлаа гэхэд та болоод эндээс 3 метртэй хөшөг авах гэсэн ойлголт бол биш шүү дээ, тийм ээ. Хамгийн багадаа 4 юм уу 4.5 метртэй хөшгийг бол хөдлөж авах гэсэн үг. Гэрийн таац чинь яг ямар уналттай юу? Эсвэл зүгээр ингээ нөө? Хоёлаа шүү дээ. А би тэгвэл танд хоёр замыг санал болгоё гэж бодож байна да. Замын хувьд хэм бол хан тогтоодог, а мөн таацан тогтоод гэсэн хоёр янз байна. За яг одоо та бүхэн зөвхөн үзүүлэнгийн танхим жишээлх юм бол ханд тогтоосны хоёул харж байна. За энэ дараагийн энэ бас санал болгочих. Одоо манай сүүлийн үеийн айлуудын хувьд хэм бол цэвэр эко материалаар буюу за модон материалаар бас гэрээ хатагтаад интерьерийг бол хийдэг усэн шүү. Тэгвэл одоо энэ тухайлах юм бол одоо би танд энэ хэрэгсэл санал болгож байна. За энэ цэвэр холсон материал байж байна. За хэрвээ та өрөөнийхөө одоо өнгөний нийцлээ дан одоо чихэн улаан хүрэн энэ хөшгийг сонгож болж байна. Эсвэл одоо дан одоо борч байт юм уу? Классик айлууд бол хөвчлэн сүлийн үед бас бор өнгийг сонгодог болсон шүү дээ. Хамгийн сүлийн үеийн тренд болж байгаа манай бас нэгэн хөшгнүүд бол яг харахгүй турк усад үйлдвэрлэгдсэн эдгээр хөшгнүүд байгаа. Турк усад үйлдвэрлэгдсэн хөшгний хувьд хэм бол хамгийн сайн материалтай байдаг. За тийм дэж бас Европын улсад туркийн хөшгнүүд бол хамгийн үн цэнтэйд бол тооцогддог. А эдгээр хөшгнүүдийн хувьд хэм бол уналттай гэдэг юм уу? Эсвэл одоо ийм таар материалтай өөрөөсөө одоо цаанса саатач гэдэг маш олон төрлийн загварын хөшгнүүдийг бол энэ тодталдаж байгаа. За энэ каталогоос бас та хүссэн хөшгнүүдийн материалыг сонгох боломжтой. За би одоо энэ сайтээр энэ үзүүлэнгийн хэсгийн хувьд хэм бол хоёр төрлийн хөшгийг за классик загвараар хэрхэн яаж байрлуулж болох вэ? За мөн одоо хөшгний хөмсгийг хэрхэн яаж хийж болох вэ гэсэн ийм загварын энд ерөнхийдөө үзүүлжээ. За ингээд хэмжээ маань тодорхой болчихлоо. За дизайнеруудтай маань та тохироод яг ямар хөшөг хийх вэ шийдчихлээ. А харин одоо манай залуучууд гэрчтэн очиод өнгөө сольж өгнө. Ямар гоё юм, баярлалаа.